Ханалт цагаан гэрийн од хийморийн тоонон дээр, хасаг халуун тулганы омог дөрвөн тодхон дээр, хангалтай авын онгон тэргүүн оргил дээр, хатан сэлэнгээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Данган улаан тэмээний зогдор дэвсэх тэшил дээр, гантай мөнгөн хитний зоо дэлдэх тээгэн дээр, галбын халуун говийн хулан ангах ээрэм дээр, гантаг чулуун хясааны янгир халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүж дурдан бүсний ташаа дарах нугалаан дээр, хүрэл манан хөөрөгний дайлан дарах наригиан дээр, хүүшийн сүүдэр буусан уулын гацаа бууцан дээр, хүннүү дээдсийн тамгалсан улбаа гарихэн буйран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зуурах тавган дээр, шижир алтан ээмэгний шигтгээ чимэх гарихэн дээр, шинийн хоёрны саран хаяарч шингэх тэнгэр дээр, шинэ нялх ногоо ханшиж задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товруун дээр, азийн алаг мэлхийн 81 шагайн дээр, алиахан саарлын унага хөллөн тэнцэх нуган дээр, ангирын хоёр дэгдээхэй хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эндэр улаан галын цац бадман дүлэн дээр, ижил хоёр загалын цацаг шанхан дэлэн дээр, идэр 39-ийн цас чахрах цайдам дээр, илд есөн голын цан хөөрөх царман дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Бэлгийн цэнхэр хадагны хоёр гар дахь дэлгээс дээр, бэхэн хар эзэгний хосоор дарах сүлжээс дээр, бэрийн домогт цэцгийн хорвоо уярах дэлбээн дээр, бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Урсгал татмал усны хөл алдах ёроол дээр, ургамал таримал модны хөрсөнд хавах ёзоор дээр, уяран мэлмэрх янагийн дурлал амилах харцан дээр, уйлан мэндлэх хүрийн дуулан орхих манцуун дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ажнай сайн хүлгийн гал цахилах тууран дээр, айгсан улаан хүдрийн ган царцах хайлш дээр, амар түвшин жаргалтай ам бүлийн дансан дээр, алтан босго өлзийтэй айл бүхний үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний амтат тансаг идээн дээр, баян хангайд мөнхөрсөн арц хуш зээгэн дээр, балтаар давтан хийсэн анжисны торгон ирэн дээр, багц дүүрэн ургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрт айлын хаяа дархан хэлийн дээсэн дээр, энх тайвны харуул дайчин эрсийн тангараг дээр, Эрдэнэ зуугийн хэрэмний 108 суварга дээр, энэ зууны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрх чөлөөний зарлиг ардын үндсэн хуулин дээр, эх хэл соёлынхоо ад биш баян сан дээр, эрдэнийн арга барил алтан соёмбын гачил дээр, эх нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аав ээжийн буянтай өлзийт цагаан хоймор дээр амин гарвалын толботой өлгийт нялхсын өөжин дээр ардын журамт цэргийн өргөж ялсан туган дээр амьсгалаан бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хана тэнгэрт сүмбэрлэсэн үйлдвэр уурхайн яндан дээр, хаяа нийлж сүндэрлэсэн үлгэрийн харшийн туурган дээр, хангай говь талын үлэмжийн өв баялаг дээр, халуун эх оронч бүхний үндэсний их бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Сав саваар сайлын харваж хүрэхгүй зэлэн дээр, сая саяар сүргийн хайтарч хүрэхгүй бэлчээр дээр, сар нарны өртөөнд хагацсаж болшгүй учрал дээр, сайхан Монгол орноо хайрлаж ханашгүй ерөөл дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асгаран буух цацрал дээр, өвгийн морин хуурны аялгуу хослох утсан дээр, өргөн цээж чөлөөтэй амьсгалж яваа газар дээр, өөрийн толгой мэдэлтэй амьдарч яваа заяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаа хонгорын жолоог загалан татсан талбай дээр ухаант Жанжин Сүхбаатарын зарлан дуудсан тунхаг дээр Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр улсаа ачлан захирсан засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эцгийн хоймор дээр, нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр, нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр, нүвийн шилтгэнд заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан их заяагаан сүсэглэж, эх орон талынхаа ирээдүйн таалалд нийцүүлж, эрдэнэсийн далайгаас шүүрдсэн итгэлийн сууд үгсээр эрх жаргалаан баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би.